шүү харам болгоод амар хэцүү байлаа шүү. Хүш. Итгээ тэр амар гоё хэцүү байлаа гэсэн шүү. Хи, хэд орох уу? Аа, чи ямар пицца авах вэ? Чи аа. Чи өөрөө мэдээлэл хэлж байгаа. Өөрөө мэдээд үү? За. Мөр шиг пицца авах чи. Одоо хоёр удаа авч тээ. Йоо. За. Зөвчөө. За, сайхан боллоорой. Яс бэ? Гэр өнөөний навсан чи жаах сайн болчихлоо. Йоо, эднийх чи арх зард юм шүү дээ. О, тийм бэ? Йоо, зөвчөө нэг 100 грамм авчи. 100 грамм аа. 100 грамм. Аа. 100 грамм. Хүш. Энд чи арх чи юм шүү. Жагри, жагри, жагри. 100 грамм татъя гэдэг шүү дээ үгүй. Хитцэн хүн анхныхаа болсон дээр 100 грамм татдаг гэсэн тийм шүү дээ. Чи юм болёо. Хүш. Бидний хаамар гоё бичлэг тагсан шүү. Тийм үү? Тийм. Хойд орох уу? За тийм. За сайн боллоо. Пицца юм уу те? Тийм. Би нөгөө эмхтэн бохгүй юу? За. Дэглэн барьж байгаа. Зөөгч үү? Шин ногооны салат байна уу? Ийм нэг ногооны салат байдаг байхгүй юу? Зөвхөн пицца л гэдэг. Аа. Түл чи идэт. Битгүй. Би юм угаал гэж. Хош. Энэ ото юу вэ? Дэглэн барьж байгаа юм идэхгүй ч болохгүй зүг хүн анхныхаа болзон дээр. Гой юм идэт, гой юм яриа, энергитэй суул гой үзтээ. Сон наацсан. Болио бол. Тахли. Хош. Бидний хана гой пицца та гэсэн шүү. Хэд орох уу? За сайхан болчоо. Нөө юу та би нөө пиццаны хийдэд идэхгүй байхгүй юу? Уучлаарай зөвчө та бүхний гол хасдаг байваа юу? Байхгүй. Ядаж карбонара байхгүй юм уу? Байхгүй. Итний пицца аягүй гоё амттай л та. Энэ маргарит байхгүй юу? Чи амсаа үсэх юм уу? Аягүй гоё штий. Гүгүй би ч үр ингээд явъя та. Хөөе нурка. Нурка. Аа за болоо штий. Анхны болгон дөр хэцэг хүнийг ингээ хаяа явдаг гэсэн юм шигтэй. Тэгээд ёо, тань тааглая. Үш, бидний хаамар гоё пицца даа гэсэн шээ. Тийм үү? Тийм, хоёр орчихгүй. За, сайхан боллоорой. Гой пицца та гэсэн. Бараг 10 гаруй жил ажиллаж байгаа гэсэн. Чи намайг өөрчлөж гүйсэн ч юм. Чи намайг маш их тандисэн ч юм. Чи намайг чинь стаж хаалбал хөөх охин уу юу? Найс нь хайр олчлоо шүү дээ.